сонсогчдоо та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Америкт Монгол оюутны холбооноос бэлтгэн явуулдаг AMSA подкастын маань дараагийн дугаар бэлэн болсон байна. Энэ нь болохоор зэрэг БУОП багш нартайгаа ярилцж байгаа цувралын 3 дахь дугаараа. Тэгээд энэ удаа халуунаа миний би Цэнгүүний хамтаар бишээгээ явуулах хэвээр Цэнгүүний хамтаар оролцож байна. Тэгээд бүгдээрээ Цэнгүүнтэйгээ танилццгаая. Манай подкаст урд нь зөндөө болоод орж исэн. Гэхдээ байгаа хүмүүс зориулаад чи өөрийгөө танилцуулаач. За, савсгано намайг цогцолхон Цэнгүүн гэдэг. Тэгээд AMSA-тай болон одоо БУОП хөтөлбөртэй маш олон жилийн турш хамт байж байна. Тэгээд энэ подкаст дээр одоо БУОП багш байгаа болохоор орж одоо баяртай байна. Чи өмнө нь Цэнгүүнээ БУОП-д сурж үзчихсэн үү? Би БУОП-д яг сурж үзэж байхад гэж хэлэхэд бас их хэцүү. Гэхдээ сураагүй гэхэд бас хэцүү. Яг л ингээд хамгийн анхны БУОП одоо 10 жилийн өмнө болж байгаа шүү дээ. Тэгээд тэр үед яг official сургалтанд яваагүй гэсэн яг тэднэртэй цуг тэр програмыг мэдчихсэн. Тэгээд тэр програмыг баг дагуу явж исэн хэмээх сургалтанд суугаагүй гэсэн дараа нь үргэлжлэж. Тэгээд би тэнцээ байсан сурагчид багш нар үүдийг бүгдийг мэдчихсэн тэр програмд. Тэгээд яг үндсэн official сурагчид байгаагүй. Хөө би ч тэгэхээр өөрөө 10 жилийн өмнө мэдчихсэн гэсэн үг үү? Ер нь бол хамгийн анх гарч ирж байхад нь бол тийм. Зүг. Окей. Тэгээд тэрнээс хойш зэрэг сурагч бол байж байгаагүй. Гэхдээ айгүй олон удаа багшилж исэн гэсэн тий. Тэгсэн тийм. Тэгээд 3 удаа багшилсан шүү дээ. 13, 14, 15 оны зам байна уу тийм. Тэр 3 жил. Ямар хичээл зааж исэн бэ? Тэр үед чинь зааж би гадаад хэлсэн юу заасан мартчихжээ. Гэхдээ TOEFL-ийн юуны хичээл аяг заадаг байсан. Writing хичээл заадаг байсан. Тэгээд writing хичээл заачингууд дараа нь юу ер нь бараг жил болгон TOEFL writing заадаг байсан. Багчээд хажуугаар нь physics заадаг байсан. Хоёр хичээлээр зэрэг заадаг байсан. Тэгэхээр физикт амар сайн байсан гэсэн үг үү? Яг уу Ингэдэж байсан тухайд чинь угаасаа одоо жисэн юм заахалтай. Subject-ээс нэг доорож 2 ширхэг өгсөн байх хэрэгтэй гэдэг шүү дээ. Тэгээд ойлгомжтой математик бол ингээ өгч байгаа. Угаасаа монголчууд чинь математик гайг болохоор. Тэгээд дараа нь 2 дахь subject-ээс юу сонгох вэ гэхээр угаасаа миний хамгийн дөхөм нь одоо физик байж таарсан баггүй. Тэгээд би физикт амар муу байсан. Тэгээд ер нь бол анхандаа битэл амар хэцүү ойлгохгүй зөндөө гадаг байсан. Тэгээд бирж байгаа нэг өгөөл дараа нь 2 өгөөл тэгжээс тийм оноогоо 790 болгосон байна. Арай 800 шатаагүй. Тэгээд ерөөдөө яасан багшхаар шийдсэн гэх юм уу. Сонсож байгаа хүмүүс тэгэхээр SAT Physics-ийн хамгийн өндөр оноо 800. Тэгэхээр 790 бол амар сайн оноо. Окей. Би яагаад тэгжсэн асуусан гэдэг тэгэхээр би өмнөх нөгөө нэг дугаар дээр ихтгэл гэдэг охинтой энэ жил TOEFL writing, reading and chemistry зааж байгаа охинтой ярьж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр охин болохоор зэрэг physics-ийн олимпиад ордог байсан гэдэг. Тэгэхээр зэрэг ёо би physics амар тийм сайн хүмүүсийг шүтдэг гэж ярьж байгаа байхгүй. Okay, anyway. Тэгээ энэ жил чи болохоор зэрэг айгуу сонирхолтой хичээл зааж байгаа шүү дээ. Тэгээ энэ жилийн БУОП-ийн програм болохоор ер нь маш өргөц гэж хэлж олон тий 10 удаа зааж जैन. Тэгээд шинэ юм зөндөө байгаа. За тэрнээс нь нэг ахаас дөрөвдүгээр онлайнаар болж जैन. Тэгээд том юм зүйл болж जैन. Тэгээд хоёрдугаар болохоор college based course-ууд зааж эхэлж байгаа. Тэгээд энэ дээр тэгээд тийм санаа гарч ирэнгүүт би шууд заазаа би багшилж байгаа шууд орсон тоо. Тэгээд би энэ дээр болохоор юу заах чагаа гэхээр computer programming-ийг зааж юм уу гэж бодож байгаа хнаас нь. Тэгээд энэ заах болсон шалтгаан гэх юм бол одоо өөрөө computer programmer одоо ажиллаж байгаа учраас тэрэндээ айгуу дуртай. Тэгээд сайхан би бас мастер нэг жилийн өмнө төгссөн болохоор тэгээд тэр сэдвүүдийн хичээлийн сэдвүүдийн айгуу сайн мэдж байгаа. Ихтэй айгуу сайтай гэх юм аа. Тэгээд код ч бас амар сонирхолтой. Тэгээд бас 3 жил өмнө багшлж байсан юм чинь мэдээж би бол амар багшлах сонирхолтой. Тэгээд би одоо тэгж ингэж иргэн одоо заахаар болж байгаадаа айгүй их баяртай байна. Тэгээд энэ бол яг л одоо хамгийн гоё opportunity гэх юм одоо шин. Хэрвээ энэ college based course-ыг заахгүй байсан бол би одоо дахиад заахгүй байсан багтаа уусаа SAT энэ чинь намайг арснаас айгүй их өөрчлөсөн. Тэгээд бүх юм нөр оцгоосаа би ч одоо заа яагаад тэгж ирсэн надад илүү сайн зааж чадах хүмүүс байгаа учраас. Зөв. Тэгээд компьютер хичээл чинь амар олон янз гэдэг юм л шүү дээ. Тэгэхээр чи яг ямар хөө хичээл заах нь заана гэж бодож байгаа вэ? Ингээд
сонсогчтой жоохон ингээд юу өгвөл оролцлого өгвөл тэгээ computer science гэдэг мэргэжил маань дотроо маш олон салж байгаа яг чинийдгээр тэгээд энэ миний заах хичээл нь болохоор computer одоо programming нэг хэсэг хичээл тэр нь болохоор ерөнхийдөө computer science-аар явж байгаа хүүхдүүд хамгийн түрүүнд авдаг хичээл баггүй. Тэгээд тэр нь зөвхөн одоо computer-ийн талаар юуч мэдгүй хүүхдүүдэд одоо coding-ийн талаар заана гэсэн зүгээр нэг хэсэг жоохон логикийн сэтгэлгээ одоо хүн болгонтой ашиглаад тэр сэтгэлгээг нь ашиглаад тэгээд нэг тийм хөнгөн computer programming одоо сэдвүүдийг заагаад одоо жишээ нь иймэрхүү юмнууд байж болж байна л та. Жишээлх юм бол за бүр хамгийн анхны жишээ гэх юм бол одоо жишээ нэгээс одоо 1 сая хүртэх тоонуудын нийлбэрийг олж гэдэг юм уу те. Тэнгүүд энэ дээр тийм шууд олцсон тооноо байдаг бол компьютер тэрийг чинь нэгээр ингэж нэмсээр аюу хурдан бодож бас болно те. Тэнгүүд тэрнээс ахуулаад за зөвхөн тех тоонуудын нийлбэр, сандаа тоонуудын нийлбэр эсвэл одоо 13 дугаар тоонуудын нийлбэр ч тийм тэр нэрийг одоо компьютерээр маш хамархан одоо хэлбэрсэх арга зөндөө байдаг учраас тиймэрхүү юмд яаж хийх вэ те. Тэгээд дээрэс нь компьютер одоо файлын системийг автоматч болно гэх юм одоо тиймэрхүү юмыг би асаа гэж бодож байгаа. Тэр нь одоо жишээ нь хүмүүс одоо Excel data entry дээр ажиллаж байхдаа нэг имэйл хийгээд автомат хийгээд өгдөг шүү заримдаа нэг одоо бараг 200 300 тэрийг одоо нэг код бичих юм уу тэрийг шууд run хийгээл тэгээд тэр ажлыг бүгднийг нэг дор хийж боломжтой байгаа байхгүй. Тэгтээ мэдээж тэр чинь код бичих бас удна. Тэгээд manual-ыг гараараа хийх нь бас удна. Тэр хоёрын аль нь хэцүүтэй байна гэдэг тухайн үедээ шийдэх хэрэгтэй. Гэхдээ ер нь бол иймэрхүү энгийн таскуудыг бас зааж өгнө. Тэгээд энэ програмыг дуусгасны ачаар computer одоо программистаар бүр амар сайн болчихсон гэсэн би зүгээр суурийг агуу сайн тавина. Тэгээд цаашаа өргөжлүүлээд явах одоо чигийг одоо гаргаж өгч яах гэх юм одоо шин. Юу үнсэн юм бүр хангалттай заачна. Тэгэхээр бүр ингээд компьютер гэж ингээд юусоо мэдхгүй хүүхдүүд чиний хичээлд орох юм бол орох нь хамгийн ашигтай гэж ойлгож байна. Тийм. Компьютер гэдэг нь болохоор одоо юу юм бэ? За компьютерийн mouse keyboard одоо за Word Excel дээр ажиллаж чаддаг бол гэдэг ерөөсө компьютер мэддэг гэж ерөөсө би одоо тодорхойлохгүй байхгүй. Тэгээд миний бодлоор энэ болохоор зүгээр код бичиж үзээгүй хүнд гэсэн үг юм байна. Компьютер сайн мэддэг байдаг одоо жишээ нь PowerPoint интервью presentation одоо Photoshop дээр сайн ажилладаг байдаг. Компьютер сайн гэсэн үг ерөөсө тийм биш. Ерөөдөө coding хийж байгаагүй хүмүүс гэсэн үг шүү дээ. Coding хийгээгүй хүмүүс юм хаашаа шатны мэддэг хэрэгтэй хүмүүс тийм хүмүүс айгу хэрэгтэй гэж бодож байна. Тийм болохоор computer science гэдэг утгаараа болохоор тийм өөр гэсэн үг нь. Зөв. Тэгээд нөгөө нэг дээр чинь номинтой ярьж хахад Python заана гэж хэлсэн. Тий. Тэр одоо юугаа хичээл заах талаар Python гэдэг одоо програмчлалын хэл дээр зааж байгаа. Тэгээд яагаад Python дээр заах болсон бэ гэх юм бол маш олон шалтгаан байгаа. Нэгдүгээр Python бол маш одоо хаттай хэлнүүдийн бүр топ бараг ер нь зарим хүмүүс баг топ гэж хэлдэг. Тэгээд би бол яг топ 2-3 доод бүр хангалттай орно гэж ярьж байгаа. Тэгээд амар эргэлттэй. Тэгээд тэрийг сурцсан байгаа бол хаач хамаагүй ашиглаж болно. Тэгээд ерөнхийдөө бас тэр ч яг хоёр том шалтгаан байна. Гуравдугаар том шалтгаан болохоор сурахад ерөнхийдөө хамгийн төхөн юм яг ингэж юуч мэдэхгүй байгаа хүмүүс тэгээд Python-ыг харангуйд бүх юм амар ойлгомжтой санагддаг. Тэгээд өөр зөндөө программинг байдаг одоо жишээ C++, Java гэдэг. Тэнд дээр болохоор ингээ яг анх сурч байгаа хүмүүс айгу хялбар биш юм айгу сурахад хэцүү. Тэгээд юу сурах боломжтой мэдээж тэрэнд их хэсэг хүмүүс зөндөө байгаа. Гэхдээ яг миний хувьд болохоор дүү юуч мэдэхгүй байгаа Python-ыг заачих юм бол цаашаа тэр хүнд програмчлалын хэлүүдийг сурахад илүү төхөн болж байна гэсэн. Тийм болохоор Python-ыг сонгосон. Зөв. Амар сонирхолтой санагдаж байна. Яагаад тэгэхээр ингээд магадгүй зарим хүмүүс computer programming хичээл авна гэдэг юм гот айгу удаан хугацаагаар байдаг шүү дээ. Тиймэрхүү хичээлүүд чинь зарим тохиолдолд тийм болохоор зэрэг ингээд цаг хугацаанаас нь шалтгаалаад ингээд за энэ ингээд бүтггүй байна. Би ингээд болчих гэдэг юм тийм хизээч тэрийг ингээд сонирхгүй өнгөрдөг гэж магадгүй жишээлбэл ингээд оюутан байх хугацаанд нэг хичээл авах юм бол тэр чинь ингээд бүтэн 3-4 сар тэгээд дүн аавна. Тэгэхээр зэрэг бүр ингээд амар стресстэй. Тэгээд чиний хичээл суугаад хэрвээ ингээд нэгдүгээр амар боломжийн үнэтэй тэгээд дээрэс нь ерөнхийн нийтлэгийн аягүй гоё ингээд олгочж байгаа болохоор ерөнхийн нийтлэгийн өөрөө ингээд компьютераар ажилладаг сурсан хүн ингээд олгочж байгаа болохоор зэрэг аягүй тийм компьютер дуртай дурггүй үгүй ингээд шалгах тийм амархан ангийн болов гэж бодож байна. Ер нь тийм наач яг зөв шээ.
Тэгээ энэ одоо компьютерийн ангийг аваад за код бич дуртайгүйгээ бас тест хийж болох юм шүү дээ. Угаасаа заавал нэг их сургуулийн анги авахгүйгээр зүгээр энэ курс суугаад бас тэрийг шалгасч болж байна. Тэгээд бас шийсээ нөгөө нэг хэвээ сургууль сурж ирсэн бол 3-4 сар сурна гэсэн шүү дээ. Тэгээд за манай сургууль авъя гэдэг байсан. Нөгөө нэг энэ хичээл болохоор яг 4 кредит хийчихээс авахгүй яваад энэ introduction to programming гэдэг. Тэгээд тэр 4 хичээл нь юу гэсэн үг вэ гэхээр 7 хоног болгон 4 цагийн одоо тийм хичээлийн аавар гэх юм одоо шин. Тэгэхээр тэр 4 цаг мэдээж нөгөө юугаар орж байгаа л доо 45 минутаар тий. Тэгээд одоо манайх чинь 17 хоногийн тийм quarter systemтэй шүү дээ. Тэгэхээр ихэд зүгээр 40 хичээлийн цаг байгаа байхгүй тий. Нэг бодож үзэнгүүт тийм хичээл. Тэгээ миний одоо уусаа бас энэ БУОП одоо college course-ыг зааж байгаа цаг нь бас яг 40 цаг шүү дээ. Одоо 7 хоногт 2 цагаар 2 удаа. Тэгээд 6-7 хоног орно. Гэхдээ яг гоо тэгээд 6-7 хоног руу ч 24 болж байгаа гэсэн. Бид нөгөө office hour тэр нөгөө юм уу энэ тиймээд хасны practice center нэмээд тэгээд чаан цаг гэж ерөөхдөө би тооцоод байгаа байхгүй. Тийм болохоор би бол ерөөхдөө college courses за яг гоо мэдээж адилхан биш ч гэсэн яг тэр college course ерөөхдөө дүүцэхээр юм одоо заахыг хичээж байгаа гэсэн хэрэг. Зөв. Тэгэхээр яг ингээд чиний ангид ороход би ингээд зөв юу ч мэдэхгүй болох асууж байгаа шүү заяа. Яг ямар за мэдээж ингээд Python-ыг суулгаж чаддаг компьютертэй байх хэрэгтэй тийм үү? Юу хэрэгтэй вэ? Ер нь бол баг надад айгүй сонир асуудалтай. Би боддоо одоо чинь ингэж хайж байна. Google-с шууд ингээ Python online compiler гэдэг ч юм уу. Тэр Python online гэдэг одоо Google-с ч юм бол тийм web browser дээр шууд Python код бичээд тэрийгээ тэгээ шууд дараад ингээд ажиллаж тийм сайт байгаа байхгүй тий. Тэр мөрийг ингээд ашиглаад одоо бараг шууд browser чинь байх юм бол угаасаа бид нар чинь хөтөлбөр онлайнаар явуулж байгаа чинь тэгээд тэр browserтай компьютер байх гэсэн үг шүү дээ. Тэгээд тийм л байх юм бол бараг ерөөдөө болчмоор юм шиг. Гэхдээ цаашдаа нөгөө нэг одоо filing systemтэй ажиллах тийм одоо шалгуурыг хараад ирчих юм бол арай боломжгүй юм шиг яагаад гэвэл тэр файл нь компьютер дээр байж ах хэвээр ингэж өөрийнхөө браузераас хамт хийж чадахгүй. Тэгээд ер нь бол Python суулгах компьютер бол хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд тэр мэдээж requirement-од ерөөсөө супер тийм тоглоом тоглох чадвартай тийм компьютер ерөөсөө биш. Амар ер нь ямар ч компьютер нэг Chrome браузераар ажиллаж чадчихсан байвал тэгээд ер нь Python суулгах чадна гэсэн юм. Ямар ч тийм супер юу байхгүй. Минимум одоо чинь idle хэдэн одоо 10-20 GB RAM-тай байх хэрэгтэй гэсэн юм байх юм. Chrome чинь зүгээр асуудал ажилладаг зал тэгэл бодлоо. За тэгвэл ингэ чиний ярьсан юмнаас би ингээд ямар ч гэсэн энэ чиний хичээл ингээд бүх ингээд хүсэж байгаа хүмүүст нээлттэй гэж ойлгож байна. Тий. Ямар нэг анхан шатны мэдлэг байхгүй гэж би бодож ихнээсэн заах болсон юм. Зөв. Окей. За тэгвэл БУОП нэг юмрхүү юм байна. Чи ингээд БУОП-д өмнө аяга олон жил багшилж ирсэн юм байна. Тэгээ дахиад бараг 5 жилийн дараа дахиад багшлах байгаа юм шүү дээ, тий? Тийм. Тэгэхээр чамд ингээд хамгийн их ингээд look forward to хийж байгаа зүйл чи юу вэ? Одоо би яг багшласнаар уу? Тийм. Яг уу би нөгөө нэг багшлах туртайгийн нэг шалтгаан болохоор ингээд хүмүүсүүдийн ирээдүг ер нь бол өөрчилж өгч байгаа гэдэг яг мэддэг байхгүй. Тэгээд нөгөө нэг butterfly effect гэж юм байдаг. Тэрийг та нар ингээд Google-д үзгүй. Гэхдээ ерөөдөө товчондоо хэлгээд за Монгол жишээ нэг юм ирвэхээ ингээд тавчаад дэрсэн чинь тэрнээс нь болоод Америкийн одоо иргэний дай болоо ч гэдэг юм уу те. Яг би бол амар тэнийг юм ярьж байгаа. Гэхдээ ер нь бол ирээд дараа бодож үзэх юм бол нэг амьдралдаа одоо 10 жилийн өмнө би тэр decision хийсэн байсан бол одоо ямар байх вэ энэ гэж ярьдаг шүү дээ. Амар том өөрчлөлт байгаа. Тэгээд би одоо тэгж 3 удаа би одоо тэгж сааснараа тэр сургалтад ирээдүг нь бас ингэ өөрчлөсөн гэж одоо бодож үздэг юм бол тэгээд тэр одоо юм маань багшилж байгаа үр дүн маань гэх юм одоо яшаа. Тэхийн тулд би одоо өөрөө сайн багшлах хэрэгтэй шүү дээ. Тэгээд тэрний төлөө одоо дахиж одоо багшилж байгаа гэх юм уу. Тэгээд одоо өөрийнхөө мэдлэгийг бас та түгээе. Тэгээд тэр хүмүүсийн ирээдүйн өөрчлөлт одоо тэгсээр тэгээд бас хүмүүсийн ирээдүйн өөрчлөлт нэ. Тэгээд тийм одоо cascading effect гэж ярьж байгаа шүү дээ. Тэрний төлөө явж байгаа гэсэн. Тэр нь ингээд чи ингээд БУОП чамд тех боломжийг олгож байгаа болохоор айгүй баяртай байгаа. Бас тийм яг энэ жил чинь шал хөрмөц жил болсон байгаа шүү дээ. Хэрвээ БУОП одоо ингэж онлайнаар ингэж коллеж курс заахгүй гэсэн бол би бол ингэж заахгүй байж авах байсан байж тээ. Окей. Надад амар гоё сонсогдож байна. Үнэхээр ингээ гоё хичээлээ заах хүсэлтэй байгаа хүнээр ингээ хичээлээ заалгуулах чинь
Надад л ингээ миний авч ирсэн ангиудаас хамгийн гоё анги нь юусэн манай багш өөрөө л амар гоё хичээлээ заая гэсэн одоо тухайн зүйлээ амар л мэддэг байх албагүй гэхдээ зүгээр хичээл заах чадвартай тэгээд тэрэндээ өөрөө дуртай хүн байх юм бол би өөрөө амар их сурах хүсэлтэй байсан гэх юм уу? Амар их гоё их зүйлийг сурч авсан. Яг тийм болохоор тэгээд одоо уусаа хэдүүлээ чинь 4 жил одоо сурсан би ч одоо хэдэн жил сурсан 7-8 жил сурсан тэгээд мангар олон багшийн одоо артлыг гаргаад үзсэн байгаа шүү дээ. Тэгэхээр яг бодоод үзсэнгөө яг ямар сайн багш байсан бэ гэхээр тэр зэрэгтэй дуртай, passionate тэгээд заах гэсэн сонирхолтой тийм багш айгу тонж үздэг. Тэр нь одоо энэ багш сайн байсан байж тэгээд тэр шиг одоо зарим багш нар болохоор би ингээд үзсэнгөө зүгээр нэг багшлах ёстой болохоор багшлаа. Тэгээд нэг research хийгээл яж дуртай тийм багш таасандаа таажсан. Тэгээд тэднийг харангуй за гэж сонир байдаг байсан. Тэгээд би тийм одоо сайн багш байхыг ирмэдэж байгаа гэсэн юм. За сонсогчтой сонсож гинөө. Тэгэхээр ийм заах гэж штэ. Та нар бүртгүүлнэ штэ. Дахиж магадгүй ингээд би ингээд мэдгүй байгаа болохоор хэлж магадгүй. Гэхдээ миний мэдж байгаа хамгийн их ингээд хүмүүс хичээл заах туртай хүмүүсийн нэг нь Цэнгүүнэ. Тэгээд өөрөө ч гэсэн амар гоё заадаг. Ягаад тэгэхээр ингээд өөрөө ингээд бүх юмаа мэдж байгаа. Дээрээс нь амар логиктэй хүн чинь хүн тайлбарлахдаа энэ хүний ингээд амар гоё логиктэй тайлбарлахаар ойлгох гэтэл амар амархан байдаг гэх юм уу? Тэгээ тийм болохоор бүртгүүлээрэй гэж хүсэж байгаа хичээлдээ. За чамд өөр БУОП-ын тал дээр хэлмээр зүйл байгаа юу? Өөр БУОП-ын тал дээр яг хоо энэ хөтөлбөрийг гаргахтаа college based course гэдэг одоо маркетинг хийж байгаа шүү дээ. Тэгээд энэ болохоор одоо high school-ийн хүүхдүүд ч гэсэн зүгээр хэрэгтэй. Тэгээд college одоо явж байгаа хүмүүс ч гэсэн хэрэгтэй. Тэгээд дээрээс нь мөн англи хэлний тэрийг шаардлагыг бол ерөөсөй тавихгүй байгаа. Энэ хичээл дээр ерөөхдөө англи хэл мэдгүй хүн ч гэсэн орж болно. Гэхдээ бидний одоо БУОП-ын бас сургалтанд одоо англи хэлний тодорхой төвшний мэдлэг заавал хэрэгтэй шүү дээ. Жишээ нь юу нэ ACT reading-ийг авч аваад явж англи хэл мэдлэггүй анх нь жоох утгагүй. Тэгээд тэр бол арай хэтэрхий хүн төвшний болчихно гэсэн. Тэгээд тэр нь одоо энэ хичээл болохоор тийм ерөөсөө суур шалгуур ерөөсөө байхгүй. Өөрөө байгаад тэгээд нэг браузер ч ажилладаг тэр нэг Python суулж чаддаг. Тэгээд тэр нь бодоод гэсэн. Зөв. Окей. Айгуу гой сонсогч байна. Хүмүүс аваарай гэж байна. Окей. За тэгвэл ерөнхийдөө ингээд БУОП-ын талаар сэдвээ өндөрлөе гэж бодож байна. Тэгээд одоо болохоор зэрэг Цэнгүүн гэдэг хүнтэй жоохон өөрийнх нь хэрхэн сурсан түүхийгээс нь хуваалт сонсцгоё гэж бодож байна. Тэгэхээр Цэнгүүнээ ч болохоор зэрэг чи 2 мастерын зэрэгтэй тий тэрийгээ тайлбарлах уу? Би ч одоо сүүлийн хэдэн жил сурсан юм бэ? 11 онд би 10 жилээ төгссөн. Тэгээд сая 19 онд би яалаач тий 2 дахь мастер аваад тэгээд ажил авч эхэлж байна. Одоо би нэг яг officially нэг жилийн ажлын туршлагатай гэж одоо нэг resume дээр бичгээр байгаа байхгүй юм бол тэгэхээр тэр нь маш удаан сурсан. Тэгээд 11 онд төгсөөд 1 жил одоо мөс сурч агаад тэгээд Америкт орж ирээд тэгээд бакалавра хийгээд 16 онд бакалавра тусч байгаа байхгүй. Тэгээд тэрүүгээр би барилгын инженерээр хийсэн. Тэгээд барилгын инженерээр хийж байхдаа дүүдөө курстэй болохоор угаасаа мастер барилгын инженерээр өргөхөн гэж одоо явдаг байсан. Тэгээд тийм болохоор дүүдөө курсийнхээ одоо үйл хавар 2 мастрынхаа ангиудыг авч ихсэн гэх юм уу. Нэг 2 хичээл авч ирсэн. Тэгээд тэр 2 хичээл авсны ачаар би яг мастрынхаа барилгын инженерийн хичээл одоо дегрийг нэг жилийн дотор буюу бараг шууд 9 сарын дотор авсан гэсэн үг байхгүй. Тэгээд тэрийг гяс төгсөж байгаа ихэд 17 онд. Тэгээд 17 онд тэгээд барилгын инженерийн мастер боллоо. За одоо барилгачин болъё гээл бараг шийдсэн байсан. Ирэхэд за барилгын ажлын одоо тэрийг ажиллаа хайгаад эсвэл зүгээр би яг PhD-гээр явж бодож байсан байхгүй. Тэгсэн чинь тэгээд PhD-гээр явах нь бодлоо болоо. Тэгээд тэр мастер одоо барилгын инженерээр ажилласан бас бодлоо болоо. Тэгээд computer science ч угаасаа энэ Америкт 10 хэдэн он бүрнээс амар hot major байсан. Тэгээд би ч угаасаа computer science ингэж бакалавр багтаажсан, мастер багтаажсан айгүй тийм coding-ийн юмуд яг computer science-ийн яг юм биш ч гэсэн яг ч мастерын оюутнуудаас coding хийх юм жоохон гарч ирдэг шаардлага. Тиймэрэнд айгүй дуртай байсан. Тийм болохоор тэгээд цаацаа гээд юмс computer science мастер хийчихгээд тэгээ 2 жил хийсэн байхгүй. Тэгээ 2 жил хийсэн одоо бүтэн хийсэн шалтгаан нь болохоор угаасаа бакалавр
Ямарч computer science хичээл аваагүй байсан учраас одоо 2 жил авч байхдаа 14 хичээл авсан гэдэг мастерын тэгж нэг бакалаврынхаа минь нөхөө дээрээс мастер дэгрийг авч ирсэн болохоор 2 бүтэн жил сурсан. Тэгээд эхний жил сурч байхдаа би бас нэг Google дадлаг хийгээ 3 сар тэнцээ Калифорнид байж байгаа. Тэгээд сүүлийн жилээ дуусгаад тэгээд одоо буцаад нэг Google-д буцаад орж байгаа байхгүй. Энэ бол тийм болохоор 2 мастер хийсэн гэсэн. Яг үүндээ эхний мастер бол хийж байхдаа за PhD-ээр орох гэсэн бодолтой байсан чинь тэгээд тэр нь ер нь бүтээх гэсэн. За одоо тэр нь ингээд бүтсэндэгөө бүтээгүүдэгөө баярлдаг уу эсвэл ямар хуу бодолтой байдаг вэ? Ер нь бол тийм шүү. Одоо би жишээ нь 17 онд тэгээд PhD програмд орсон байсан бол одоо ч 20 он болж байгаа 3 жил. Тэгэхэд би бол PhD-гээ дуусгахгүй бараг жил 2 жилийн дараа PhD-гээ авах байсан байхгүй. 22 он мод ч юм уу тий. Тэгээд PhD авчих юм уу би тэгээд профессор болох байсан биз дээ. Тэгээд яг яг хийх дуртай юм хийгээ багшаад гоё байх байсан байх. Гэхдээ одоо бол би яг одоо байгаа ажилдаа мэргэжилтэй тэгээд одоо байгаа байранд ажилласан айгүй их баяртай байна. Тэгээд тэр багшлах бол угаасаа юм онлайн хэлбэр ч юм уу яаж чадсан ингээ багшлах чанс бол байн гарч ирж байгаа. Тэгээд би магадгүй одоо бүр одоо retire болоод ч юм уу одоо нэг 20 жилийн дараа ч юм уу тэгээд сургууль дээр одоо багш чинь гэж өөрийгөө төсөөлтийн тэгээд тийм болохоор ерөөхдөө тэр PhD болоогууд ерөөсөө харамсдаг. Одоо байгаа дээр ерөөхдөө амар баярлж байгаа. Тэр тийм decision хийсэн дээ. Зөв. Окей. Тэгэхээр манайхан дахиад сонсороо анханасаа багшлах гэсэн хүн хичээл заах байгаа шүү. Багцаар байсан хүн хичээл заах байгаа шүү гэдэг. Тэгээ ер нь бол профессор болохыг коллег гэж боддог байсан. Тэгэхээр тэр нь тэгээд болсон юм. Чиний ингээд жоохон бахад чамд ямар нэгэн багш амар тийм чиний амьдралыг ингээд өөрчлөхөөр ч юм уу нөлөөлөл үзүүлж ирсэн үү? Яг бүр оронгоор нэрвүүлсэн багш шүү. Одоо амар гоё багш болоо тэрнээс болоод ирээд өөрчлөгдсөн гэж байна. Яг би ч нэгдүгээр дунд сургуульд төгссөн болохоор ингээд тэнцээ байдаг бүх математикийн багш нар иргэд намайг айгүй өөрчилсөн гэж боддیں۔ Тэгээд тийж бодох юм амар дуртай. Тэгээд манай анги чинь ерөөдөө дунд сургуулиас ахлах сургуулиуд нэг математикийн багш явсаар хагаад ингээд төгсчдөг. Баггүй юу нэгдүгээр сургууль чинь. Гэсэн чинь тэгээд манай жил болохоор баач тэгтэнч багш байсан юм. Бараг 3-4 багш сэлжээж ашгүй нэг юм уу нэг багштай 9-р ангиас тогтоо. Тэгээд тэр 9-р ангиас хавуулаад төгслөө. Тэгээд нэг багштай байгаа. Тэгээд тэр нь бол ерөөдөө миний математикийн замыг айгүй гэж засч өгөө сайжруулаа тий. Тэгээд амжилтанд хүргэсэн. Тэгээд тийм болохоор ерөөдөө тэр одоо математик заасан бүх багштай айгүй их баярж авч байгаа. Тэгээд одоо их сургуульд ороход чинь тийм юунууд байна л да айгүй их үлгэршээ болж ирсэн багш зөндөө байна л да. Айгүй гоё урам авдаг байсан. Тэгээд энэ ямар мундаг юм бэ гэх юм тийм одоо багш зөндөө байна. Гэтэ яг би барилгын инженерийн одоо бакалавр мастер авсан болохоор яг тэр багш нар одоо миний ирээдүйг өөрчилсөн хийж бас жаа хэцүү яа тэр багш нар хийж өчиг computer science руу орж ирсэн хийж байгаа гэсэн тийм. Яг нэг багш байсан юм шиг байна бодсон ч одоо манай департаментийн яг юу байсан аахгүй тийм нөө chair юм одоо департаментын цагаатна. Тэр багш болохоор ингээд айгүй манд ингээд мастер PhD-гээ айгүй хурдан авцсан. Тэгээд мань хүн болохоор бас тийм барилгын инженерч гэсэн. Тэгээд юу айгүй хөвчтэй байсан аахгүй барилгын холбоотой тийм одоо програмууд гэх юм уу? Одоо барилгын тооцоолт хийдэг програмууд хийдэг байсан аахгүй өөрөө. Тэгээд ихтэй мэдээж өөрөө computer science-ийн орч тийм degree-гээ зүгээр өөрөө код бич дуртай болохоор тэгээд давхар хийдэг байсан. Тэгээд тэрийг би ингэж харчихгоо өө за зэн чи ингээд computer science-аар одоо computer science болон барилгын инженерийг олцоод ингэж болд юм байна. Тэрнээс айгүй хөвгөрч авсан юм байна бодсон чинь. Тэгээд би тэрнээс нь болоод бас юу байсан мастер нэгдүгээр курст байж автажсэн тийм барилгын инженер болон computer science-ийг хассан тийм код мод бичээ одоо вебсайт ингэж гаргаж багцсан байжсэн. Тэгээд тэр одоо тэрийг resume дээр бичээл явжсэн чинь манай нөгөө нэг internship хийжсэн менежер тэгээд хий надад хийжсэн дээр би resume дээр шинэ сайт руу орж харсан шүү дээ. Тэгээд тэр мэрс айгуу нөлөөсөн байхгүй. Тэгээд тэр нь бол resume screening дээр тэгээд намайг авахд бас нөлөөсөн том шалтгаанууд нэг басан гэж би бодох дуртай. Яг баттай шүү дээ. За тэгвэл би чамаас нэг асуулт асуумаар л да. Чи ингээд бакалавра төгсчлөө, дээрс ингээд магистра ингээд чи барилгын инженер төгсч байгаа шүү дээ. Тэгэнгүүтлээ ингээд шууд ингээд computer science-аар дахиж нэг degree хийж авах хугацаанд чи Google-ийн internship ингээд анх нэгдүгээр курсынхаа 100 хийсэн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэрийг олоход бол айгуу тийм Google-ийн
ярилцлагын хугацаа чинь тийм одоо чамайг ингээд нэгдүгээр курсээ дуусны дараа өгөө тэрийг авдаг зүйл биш ах гэж бодож байна. Тэгэхээр чи аль нэгдүгээр курсээ эхлүүлээ дөнгөж удаагүй байхдаа магадгүй чи Google-ийн ярилцлага эхлүүлсэн байх гэж бодож байна л та. Тэгэхээр яг энэ зүйл ингээд зүгээр нэг энгийн нэг бол гэдэг хүн боломжтой зүйл гэдэг юм уу тий. Зүгээр тэр бол гэдэг хүн ингээд нэг инженерээр ингээд бакалавра, мастера хийчихэд тэгчээ дахиад ингээд computer science-аар сураад ингээд хэдхэн сарын дараа шууд ингээд Google дадлагын ажлаар ингээд орох боломжтой болчдөг зүйл юм уу? За тий наад чинь миний кейсээр харж үзэх юм бол амар боломжтой юм санагдаад байгаа та бид одоо чиний хэлсэнчлэн би 18 оны 100 дадлага ажилласан. Тэгэхээр Google чинь одоо дадлагын үеийн бүр дээр сонгоцсон байдаг. Одоо би чинь 17 оны 12 сард хамгийн эцэг ярьсан гэж байсан байхгүй юу. Тэгэхээр чинь тэр юу гэсэн үг вэ гэхээр би 9 сард хичээл хийсэн тий. Тэгээд нэг ясандаа 3 сарын дотор би одоо Google-д орох ярьцлага өгсөн байсан гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр 3 одоо би одоо баг мастерд ороод 3 сар болоод тэгээд одоо Google-ийн ярьцлагыг өгсөн бас дарж байгаа байхгүй юу тий. Би ингээ 2 жилийн програм ихний 3 сард байсан гэсэн. Тэгэхээр одоо тэрийг хүмүүс гайхаад одоо чи чинь пасад ороод 3 сарын дотор тэгээд тийм чадвартай болчих юм уу. Би шууд үгүй гэж нэрээ тэн дээр. Яагаад гэхээр би одоо 17 онд мастераа төгсөөд тэгээд 18 оны намар багш тий биш ээ. 17 оны хавар төгсөөд мастераа тэгээд шинэ мастер руу 17 оныхаа намардаа орж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр 3 сарын хугацаанд би бол сайн бэлдсэн л дээ. Одоо computer science одоо айгүй бол найзуудтай байсан тийм болохоор яг тэр том компаниуд ямар ярьцлага авч ээж яадын давдын тий тэр мөрийн би ингээд зомжингаа айгүй сайн бэлдэжсэн. Тэгээд намар ороод гисэн ингээд бэлдэжсэн. Тэгээд тэр ч одоо бараг хэдэн сар болж 4-5 сар бэлтгэл хийж байгаа шүү дээ. Тэндээж би бас нэг тийм сайн бас хэсгээ зөрүүлж 100% бол ингэж бэлдэж чадаагүй. Ер нь бол гайгүй бэлдэжсэн. Тэгээд тэрэн дээр нэг тусалсан нэг том шалтгаан болохоор миний юу вэ? Өмнөх мастер болон бакалавр авсан тийм одоо юу маань чадвар байна гэх юм одоо шин. Тэр чадвар бол үүтэй холбоотой гэхээр 10 жилийн одоо математик сурч байсан тэл холбоотой гэж би энэ одоо боддیں۔ Үзээд хахад би ч одоо дундангаас агуулаад математик олимпиадын бэлтгэлд явж эхлэв тий. Тэгээд нэг олимпиад болонгууд чинь 4 цаг 30 минут суудаг. Нэг олон бодлого боддог. Логикийн сэтгэлгээ бас давхар үзэж байгаа тий. Тэнийг ясандаа би бол тэр талынхаа одоо тренинг тэрээс хийжсэн гэсэн баггүй одоо тэр computer science-ийн одоо логик шаардсан тренинг одоо тренинг. Тэгэхээр ихэд бодоод үзэхэд би арай сүүлийн 10 жилдээ тэгээд таавадсан байсан юм чинь. Тэр бэлтгэл бол ихэд сайн байсан гэж боддیں۔ Тэгээд өөр ямар нэгэн сэдв ингэж computer science сэдв мэдээ болон шууд айгу амархан сурчдаг. Тэгээд тэрийг айгу амархан имплемент хийждэг. Тэгээд тэр 4-5 сарын хугацаанд бол тэгж бэлдээд тэр бэлтгэлийн ачаар гэх юм. Өмнөх бүр тийм математик явдаг байсан хүмүүсүүдийн юу шиг гэсэн үг. Бэлтгэлийн ачаар явсан гэж ойлгоод юм би бол. Тэрээс одоо ямар ч computer science мэддэггүй, ямар ч ингэ тоовоо болдоггүй байж байгаа. Тэгээ одоо 4-5 цаг дээр тийм төвшөнд очиагүй би бол энэ амар хэцүү гэж байна. Бараг боломжгүй. Тэгээд өмнөх одоо та нар ямар нэгэн байдлаар инженер байж байгаа. Тэгээ тоовоо болдог, статистиктэй болдог байж байгаа. Тэгээд ямар нэг юмд амар сайн байсан бол логик одоо тэр тарихаа хөгжүүлсэн тийм хүмүүс байвал мэдээж 4-5 сар дотор би бодомжтой гэж бодож байна. Тэгээд тийм одоо яриа хийх байна. Тэгэж дадлага авсан. Тэгээд тэр дадлага авч явахдаа мэдээж би сая хэлсэн шүү дээ тэр нэг вебсайт хийжсэн. Тэгээд тэр вебсайт нь одоо перформансер болох юугаа хостуулсан, computer science хостуулсан. Тэгээд resume дээр тагтаа. Тэгээд тэр мөрөнд бас надаас юм аа гэж бас бодсон дотроо. Тэгээд бас миний бодлоос Google шиг том компаниуд ерөөдөө ийм хурдан transition хүмүүсүүдийг айгүй хүндэлдэг хэмжээ санагдсан л да. За энэ хүн ийм хурдан ийм богино хугацаанд ийм их зүйлээс сурч чаддсан юм байна. Тийм бол одоо Google орж ирсэн одоо би ч гэсэн тий ажилд оронгууд юу ч мэдэхгүй л орж байгаа байхгүй. Одоо багийнхаа талаар бүтээгдэхүүн ихэд талаар одоо энэ манай код биш чанар юу ч мэдэхгүй орж ирж байгаа. Тэгээд тэр чинь одоо хүн зүгээр ажилд оронгууд амар хурдан сурах шаардлагатай болж байгаа юм чинь. Юмыг хурдан сурч чадаад юмыг хурдан имплемент хийж чаддаг хүмүүсүүдийг бас айгүй авах туртай болов гэж байна юм. Тэгэхээр миний ойлгож байгаагаар ингээд зарим хүмүүс ингээд юм ихгүй байж байгаад ингээд залхуурж байгаа. Тэгэнгүүтлээ ингээд за ингээд хугацаанд болог юм чинь тэтгэн оны өдөр ингээд тэгээд ингээд дуусчихна гэх нэг болно гэх нэг бодчихдаг та тий. Тэгэхээр миний ойлгож байгаагаар тэр бол хотлаа. Чинь ингээд мэдээж ингээд амар онцгой гоцхон хүн байх юм бол мэдээж тэр хийж чадна л дээ. Average дундаж хүн бол тухайн хугацааны
хугацаанд ингээд хэмжээ дамжаатайгаар ийм тарсан байдлаар айгүй олон сар жилийн турш ингээд тэрийг хийж айгүй тийм мундаг бол ингээд тэр зүйл айгүй сайн хийдэг болтгоо гэж байна тийм үү. Тий, яа наач яг миний хэлэх гэдэг юмс жоохгүй. Тэгээд би ер нь энэ удаа сонсож байгаа хүмүүс тэгж нэг тийм BS ярмааргүй байна. Одоо жишээ би 4-5 сар өдөр ингэж чадсан юм байна. Таарсан ингэж чадна гэж би дөрөс тэгээд тиймээс чигмээргүй байна. Энэ ямар мэс чигмээр байна гэхээр та ингэж сурах арга барил те. Одоо энэ нэг логикийн сэтгэлгээ энэ чинь бид 10 жилээс ахуулаад дундангаас ахуулаад ингэж хөгжиж ирсэн юм байдгийн шүү. Тэднийг ингэж анхаас нь сайн хөгжүүлж байгаарэ. Ерөөсөө энэ чинь насан турш юм шүү гэх те. Зарим хүмүүс асуудаг л одоо 10 жилдээ тав бодонгуудаа интеграл дифференциал энэ бодонгуудаа энэ юу нэрэдэд яг ямар хэрэгтэй юм бэ те. Тэгээд энийг би хийлээгээд энэ ажлыг бас их хүмүүс өгснэ гэдэг. Тиймэр бол би бол айгүй жоохон буруу бодлоо гэж бодож байна. Ягаад гэвэл тэр одоо тийм юм би одоо 10 жил коллежд бодсны ачаал ингэж өгч байгаа байхгүй юу. Тэр болохоор тэр хүний тэр тоо бодох аргыг биш зүгээр тэр сэтгэхүйний аргыг бол айгүй хөгжүүлж байгаа гэж боддог юм байна. Тиймэрхүү юм хийж игээгүй байж байжснаар тий одоо за Цэнгүүн 4 семестр хийсэн чинь би ч гэсэн 4 семестр хийж чадна гэх тийм үү ерөөс би тийм шиг бодлоо юм байхгүй шүү гэж хэлмээр байна. Зөв ойлголоо. Чиний ингээд хэрхэн ингээд сураад яг олон жил сураад тэгээд дараа нь ингээд Google-д ингээд ажилд ороод тэгээд буцаад айгүй олон сурагчдад өөрийнхөө сурсан мэдснээ ингээд хуваалцаж байгаа ч айгүй гой сонсогдож байна. Тэгээд чамд ингээд хичээл заахад чинь маш их амжилтыг хүсье. Тэгээд бас айгүй гой ингээд чин сэтгэлээсээ ингээд заах байгаа ч айгүй баярлж байна. Тэгээд баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд чамд ингээд энэ дугаараа өндөрлөхөөс өмнө сүүлчийн мөчийг үлдээе. За баярлалаа. Тэгээд энд подкастт орж авчирсан хайлтанаад ажилласан. Баярлалаа. Айгүй олон подкаст хамт хийсэн шүү дээ гэж. Тийм шүү. Тэгээд энийг чинь би рекорд хийгээгүй манай хайлтанаа намайг очивчихсан юм шиг хэлгээ авах. Хайлтанаагаа санаасан юм чинь. Тийм нэг аж баярлалаа. Тэгээд эцэст нь хэлэх юм гэвэл энэ БУОП-ийн сургалтад энэ жил айгүй өрмөц болж байгаа. Тэгээд зөвхөн одоо Америкт сурахыг хүссэн хүмүүс биш одоо бүх хүмүүс нээлттэй байгаа шүү. Онлайнаар болж байгаа шүү. Тэгээд заавал Улаанбаатар дээр сургалтын төвийн хажууд байл гэхгүй одоо дэлхийн хараас гэсэн холбогдож одоо энэ нийтлэг явах боломж байгаа. Зөвхөн одоо миний хичээл гэхгүй бас бүх хичээлүүдийг сонирхож үзээрэй тий. Тэгээс хэлмээр байна да. За. Тэгээ өнөөдөр ингээд орой ингээд цаг гаргаад нартай ярилцсан ч маш их баярлалаа. Тэгээд энэ удаагийн дугаар манай сонсогчдод таалагдсан байх гэж бодож байна. Тэгээд таалагдсан бол бусад хүмүүстэй шеэр хийгээрэй. Бусад ингээд таньдаг мэддэг хүмүүстэй энэ бичлэгийг явуулаарай гэж хүсэж байна. Тэгээд манай сургалтын нас бүртгүүлээрэй гэж хүсэж байна. Цэнгүүнийгээ ингээд ороорой. За тэгээд энэ дугаараа өндөрлөе. Дараагийн дугаараар уулзлаа. Тэр баяртай. За баяртай.